Нэвтрүүлгийн ивент төгч ханаас ч хурдан хэлбэр Social Pay. Финалын шатны оролцогч аялагч Ганхүү. Савано, бурхны ортол та яруу. Лээ. Хүү яах? Юу мсти бэ? Уу яах вэ? Сансарт нисч магдгүй гэж бодоод өөрөгчөө өрөөд төрөөд ирсэн чинь сансарт нисэхгүй юм шиг байна. Яг үр яг нислээ та. Би таны нэг дог үнэхээр мартахгүй байх хаа. Нөө сансарт очирсан салмаа үсгүй гэдэг гоё дуу гарсан те таны. Сансарт очирсан. Аа тий амар гоё дуу ч те. Тий энэ миний тий тий. Та тэрийг нэг явда хаа. Сансарт очирсан юм. Яг бүсгийгээ би амар дуртай байхгүй юу? Даач би. Заа энийг өрч. Яг нөгөө Камбужд байдж таха. А Камбужд байдж тийм үү? Тэр дахин нэг тийм сансарт очирсан салмаан бол. Тийм нөгөө таны нөгөө гоё сиди орсон дээр зүүнд очирсан зүүлэгдүү хүүхэн гээд нэг сиди ч орсон тоо. Тийм гоё яа амар гоё Камбужд байха. Явтаа ха. 10 сиди гарсны нэг нь. Оо яг тийм тийм тийм. Та тэрийг явтаа гоё Камбуж хэл дээр нь явчих байха. За энэ хурцын тагцхыг ингээс таринд орцооч. Гитар аваад ирдээ. Энэ юу эмчи өрөөдөөс юу ач яваад байгаа юм бэ гэж бодлоо. Энэ айгүй хулгайш нохоо шиг энэ тэргээр гитэж явдаг байхгүй юу? Чи агуулах нас энэ одоо хувс хунаар ухаж авахаа байли. Ойлгосон уу? Мэдгий юм бол эвдгийн агуулахад яваад бай. Эмчи. Хин миний аав. Энэ хоёрыг хөөрхөө. Энд хоёр чи юу хүлээ? Би тэр дарга зэрэг. Би даргана. Балдагч гаггүй. Арга бүрдүг. Би дарган үсттэй. Би дарган шүү. Яаж утсан одоо нас намбаа утсан. Үстэр та даргуулаа үсттэй. Өнөөдөр би дарган шүү. Одоо тийм үү. За. Рапорт дөг. Сансрын үсч рапорт бидэг. Энэ хөөрхө байгаа ба. Амар юу. Хөөш. Одоо энэ хараа ганхүү багц нэг ийм ийм яриад байгаа. Өчтөр би таарахад ингэж яриад байгаа. Өөрийгөө энэ олон орноор аялсан аялагч хүн гинөө. Тэгсэн юм уу та? Тий яг хоо ер нь тиймэрхүү тал байгаа. Хитэ орноор явцсан юм тий. Баху 37. Тэр яах вэ чи? Энд балаач бүр өөрийгөө яг төс хий шүүж ирсэнгээ балаараа. За. За. За гадгүй байна ёо. Бүр өөрөө оролцож ирсэнгээ тохоо. Тэгээд та Юу асуултаа тэр дээр? Тэ нэг эмээ байдаг л та. Оо энэ юу? А энэ юу? Тэ тэ. За тэрийг нэг үзүүл тэ. Нөө Манай энэ чи бас хийж байгаа их бодлоос л ер нь бол яг үрчтнүүдэд бол ер нь амийн дагуулх нь бол хэцүү юм байгаа. Excuse me. Students. Yes. Be quiet. Yeah. Why are you guys yelling, especially you? Okay. What are you doing? I'm just stopping yelling. What is your name again? My name is what's my name? Your name is Ganghu. Ganghu. Okay, yes. Ganghu. Yeah. Yeah, exactly. Ganghu. It's so annoying. Okay? My name is annoying. You are annoying. I'm you guys are yelling. Okay? Except me. Sorry. Ayushnota. Sorry, teacher. Ayushnota. Ойлгоч юм. Урлагийн үздэг билдэж байгаа гэж ойлгож байна шүү дээ. Аа. Та найруулсан үстэ. Тэ. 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 Маа найруулсан. Тэ. За нэг асуулт байна. Аа. Та чинь хэдгээр курс үлээ? 37. Хаач 4-р курс үстэ. Би 4-р курс үстэ. За ёо. 10 жил сурж байгаа оюутныг анх удаага үзчихэ. Танаа охин чинь 2 жилийн өмнө төгссөн мэт зү. Төгссөн. Та хизээ төгсгэн. Уу харин тэгэл би 37 хэлээд байхгүй юу? За, та хизээ төгсгэн. Хизээ төгсгөлээ. Би ч ихгүй. Аврал хэлээч зү. Хизээ төгсгөө би таашгүй. Одоо урлагийн үзлийг бэлдэж явдаг байл. Хажуудалд англи хэлний улсын шалгалт авч байгаа оюутнуудаа. Жохон дуугаа хэд за. Харин энэ манай хөөсөж. Тэгэн хамгийн гол нь урлагийн үзлийг бэлдэж байгаа бол сургуулийнхаа нэр төрийг сайхан аваад гарахыг бодоорой.
сайхан найруулаарай, тийм. За амжилттай ойтнуудаа. Yes ma'am. Хараад байсан чи би сэнийг манзаарлаа. Харин би гадгүй эмгэгтэй номер чи бас амар эгүү юм байна. Харин тийм байна. Дуун дээр чинь бол үнэхээр цогцохгүй. Ямар төрөний нөгөө дуун дээр вэ? Юу ямар дуу тулсан юм? Харин яах вэ? Түүд ингээл та зүр гадзуугийн эмгэгтэй болоод өчтрийн таны ярьжсанараа хөөх хөөх тэр дүр дээр ороод явах уу? Яах вэ? Та тэгвэл эхлээд гой замчааны нөгөө явах. За тэгээ тэгээ. За. Би юу? Эхлэх үү? Эй, стоп, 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 стоп. Хин найруулаад байгаа юм? Гаах уу? Би. Хаа найруулаад байгаа бо? Тий. Гэтэ хит найруулах байх юм бол одоо миний хэрэг гэж юу байна? Би найруулах хэрэг юу байна? Уу энэ хүн найруулж байгаа нь одоо Монголын урлаг мөхлөө. Хайсан юм би. Юусын инги? А яах вэ зүгээр. Тэр зүгээр явдгаараа яв. Тэ энэ ер нь цохоч айгуусэн. Сансрын отель байх юм юусын нэг хитэхгүй. Адад энэ отель бол тэр эмгэн мэмэг зүү энэ эмгэн зүйлэг. Тэр гоо эмгэн зүгээр тэр яг тэр отелээс л явал та тэгээд юу ч ойлгохгүй мэн лагаа барь. Алчорно. Маа ингээ барь. Чигин нагоон паны ца ардлын цаада би гоо юм 70 хэрэг ордон отелийг ордон болгосон заа юу. Ер нь үлдээр хэлчих юм байна тэ. Тэ яг хичнээс яваа тэ үнсэн цохоч текст хийдэд өгч. За тэгээд тэгээд. Өчтөргөр явах нь шүү гах байха. Ямар текст үний хэл тэрийг. Тэгээ явсаа. Тэжээ. Эхлээд миний лаг унтраа. Дараа нь миний амийг унтраа. Эй, энэ нөгөө дисдмоны альчруу нүлэмсэн арчидгүй шүү дээ. Оо яа. Дисдмоноос л харамтсан байсан тэгэл харийн ганц гэж чинь. Нүлэмсэмжсэн арчуулаар үнэлттэй гэж ерөөс л юм байна. Энэ зохиол ойлгүй. Таны найруулсан ямар явахар чи ингээд ёстой нь Монголын урлагийн унтраа гэж шүү дээ. Ёстой балаа юм. Ер нь би өөрөө найруулчихул зүгээр юм биш үү? Наач бүс аа. Таа ингээд өөрөө үзүүлэлтэй гэсэн бол. Өөрөө үчир бизнес сандахгүй байгаа юм уу та? Хөөе. Дисдмоны альчруу заавал нүлэмсэн арчиараа гэж өөрөө ингээд ахаар чи Монголын урлаг унтрах нь арай хэцүүрэ нэгчгээ зүгээр альчуура нэгч. Дизит моо. Миний альчуура. Чур хав вай. За тэрийг явчих. Нөгөө нэг гоё. Тэгэл болчих. Үргэлжтэй өгөөл явчих. За. За. Дизит моо. Би ингээд өөрөө та ийшээ харж байгаа. Ийшээ. Ногоо фон дээр цоолно штэ. Цоолцсон. За намайг байна гээд явчих. За. Тө чи ийшээ болчих та. Ийшээ ногоо фон дээр зогсгсон штэ. Чи тийшээ гарч ил та би жүжигээ явмаар байх юм чи өөрөө ийшээ зогсгох гэдэг чинь. За тэгээ зогсоод өгч. Шээ найсруу чи. Чамаар дистрон болгоод байгаа биш үү? Би чи хитэхгүй байсан. За стоп стоп бали бали. Энэ юурээсөө хитэхгүй бай. Хитэхгүй бай ойлгохгүй яваад. Юу гэсэн юм бэ? Ий ягаад ягаад энийг ингээд энэ хүнийг ингээд гол дүр мөрдөө аваад байгаа. Өөрөө авч болохгүй. Спонсор чи бүх мөнгөө гаргаа. Хамаа мөнгө нь авсан юм шүү дээ. Одоо нөгөө мөнгөтэй бол авьяастай болсон цаг өнгөцөө дөө аргагүй аргагүй одоо тэгээ мөнгөтэй юм чи спонсор чи. Тэгтээ шинхгүй гахгүй хаа. Саяхан би ээжийнхээ гараас хөдөлж явлаа гэдэг дууны клипэн дээр ийм цохол хурцд тэнийг юм шүү. Тэгээ би та өөрөө намайг клипэн найруулж өгөө юм дий. Одоо тэрэн дээр жаагаад би ээжийнхээ саяхан гараас нь хөдөлж явлаагаа сансар мансартай галзуугийн эмлэгтэй отелиотой энэ амар тэнэг клип болох гээд байна. Боли. Зүгээрээ. Зүгээр минийхаар явчих дөхөө. Би нөгөө уусгаар явчих. Улс төр дөрөх ч байгаа хүнд бас хэрэгтэй юм болов гэж үү тий. За тэгвэл тэгээд мөнгө хөргөө бас харамгүй ингээд цацаад. За тэгвэл би яг тэр мөнгө чинь тааруулаа ятаах юм чинь. Ингээч ногоо фоныхоо урд сууч. Ногоо фоныхоо урд сууж гитараа барьчих. Манайха тэр техник аваад. Тэр техник аваад гитараа нөхчих. За би даад хойдлыг чинь ногоо фоны гэж гой багал далаа хэрэг болгох чинь мэдв. Багал долгоо хэрэг болгох чинь. За. Тэгээд энэ гоё юм биш үү? Нарийн. Энд дээр суул гоё. За. Ийшээгээ суул. За тэгвэл илүү гоё харагдана. За. Ягч. Таны суул дээр сууч. Зүгөр зүгөр зүгөр. За. Зүгөр та дараа нь. За бараа зурглаа чөрөөдөр. Гомдохгүй үстэй. Зурглаа хараа шуу сэрэдний явна шүү. За юу ихтэй за юу. Тинчээс хөгжүн мөгөн тэгээд нөгөө цаг он цагийн урсгал дөө хит найлсаа. За. Ногоо нариулах чаа. За зүгөр. За. Он цагийн урсгал дүүбл 1. Мотор. Толгод буралта намар болжээ Уйдр хон жилүүдийн дунд би асуудна Цагцагийн найсаар хүбүрсөн Он жилүүдийн дурсан штадра Би сайхан Эжидэ хөтлүүлж явлаа Цагцагийн айсаар хүбүрсөн Онжи дүүдийн дурсам штадра Би сайхан Эжидэ хөтлүүлж явлаа Thank you.
анхны аврагаар жирдээ нэвтрүүлгийн финалын шат 7-р сарын 5-ны 1 гаригийн 20 цагаас боловсрол телевизээр.